За баярлалаа. Ер нь өнөөдөр яг Монгол улсын нүүрсний үнийг хэн тогтоогод байгаа гэдэг асуудлыг сайн судалсан биз дээ. Сая одоо Ганбаатар сайд байн дахил яриад байна л да. Өнөөдөр Монгол улсад нүүрсний үнийг богнын тээвэр хийдэг тэр хүмүүс тогтоогод байгаа маа. Тэн дотор нь эрх баригчнэр оролцсон. За гадаадын хөрөнгө оруулалттай маш олон машинууд байгаа. За бараг 10 мянган машиных нь 90% нь хятадын хөрөнгө оруулалттай хятад машинууд. За үлдсэн дээр нь манай эрх баригчдрын машинууд ингээд явдаг. За Эрдэнэс таван толгой дээр жишээ авъя. Өнөөдөр Эрдэнэс таван толгой аман дээр 109 доллараар нүүрсээ зарж байгаа. Энэ үнийхэн тогтоод байгаа гэхээр богны тээврийнхэн эхлээд үнээн тогтоогоод тэгээд дараа нь Эрдэнэс таван толгой амны үн гэдэг үнээн тогтоод шалтгаан нь юу юм бэ гэхээр Эрдэнэс таван толгой бусад уурханууд бүгдээр амны үн гэд зөвхөн хизээ хилээр гарах нь тодорхойгүй. Хин трийг цааш нь тээвэрлээд гарах нь тодорхойгүй нүүрсийг аман дээрээс зардаг. Харин тэнд мафийн сүлжээ ажиллаад өөрсдийнхөө үнээр богны тээвэр гэдэг хамгийн үнэтэй тээвэр хийдэг. Энэ Эрдэнэс таван толгой дээр жишээ авахуд Эрдэнэс таван толгой жилдээ 1 тонн нүүрснаас олдог 70 долларыг зөвхөн богны тээврийн тэр мафийнхэн тэр үн тогтоож байгаа. Хилээр гарах эрхтэй, хизээ гарах эрхтэй, гам бөмбөлгний эрхтэй тэр хүмүүс үн тогтоогод байгаа маа. Тэгэхээр бид нар өнөөдөр биржийн одоо хууль хийснээр бүх юм аман дээр очиж зарчих нэг бол тэрэн шиг худлаа үлгэр байхгүй. Үнэхээр тэр нүүрсийг биржээр зараад зарах гэж байгаа бол тэр хилээр гардаг эрхтэн цуг зарахгүй энэ асуудал явахгүй. Эргээд энд байгаа эрх баригчнаар тэр үний чинь тэр гуйлдаг үйл ажиллагааг чинь хийгээд дундаас нь авдаг ашгийг авч л таарна. Тэгэхээр энэ дээр маш сайн анхаараа. Нэг биржээр нүүр судалж байгаагээд дундаас нэг экспортын энэ биржээр дамжихгүй экспорт гарч чадахгүйгээд дундаас нэг татвар авдаг байгуул болчих уу дээ. Энэ хуучин хөдөө аж ахуйн бирж дээр яг энэ асуудал үүссэн. Зүгээр л экспортын бичиг өгдөг бараг тийм байгуул болсон байхгүй хөдөө аж ахуйн бирж. Тэгээд дампуурсан. Яг ийм асуудал давтахаас одоо маш сайн сэргийлэх ёстой. Энийг бүгдээрээ мэдж байгаа. Ганцхан чалкод л энэ эрхвэд. Хилээр гарах эрхтэй нь зарагдсан ганцхан тохиолдол нь өнөөдөр чалкод л байгаа. Тэгээ өнөөдөр бирж дээр зарагдсан нүүрс тэр давхар тээврийн нэмэлт орлого олдог тэр мафийн сүлжээг даваад тэр 285 доллар өнөөдрийн үн шүү. За 300 доллар хүрэх энэ боломжийг яаж хүрэх юм бэ? Энэ дээр бас нэг яг ингэж хүргэнэ. Сайн ингээд бүрэн хэлж яриад байна л да. Энэ маш том асуудал байхгүй юу? Энийг давна гэдэг үл. Тэгэхээр хизээ хилээр давхна мэддэхгүй нүүрсийг хэн авах юм? Тэрийг зөвхөн хилээр гаргаж чаддаг хүмүүс л авч байгаа. Өнөөдөр нэг сая тооны нүүрсийн гэрээ бирж дээрээс авлаа гэхэд хилийн нөхцөлтэй гэвэл өдөрт хэдэн машин гарах тэр боломжоор нь ханга. Хэдэн сарын дотор энэ нүүрсийн монголын хилээр давх тэр боломжоор нь хангаж бодит хилийн цаадах нүүрсний шүүн тогтноо.